За эхлээд бүгд нь баярын мэнд төргий. За байгуулах болсон сэтгэлгээ зэрэг би угаасаа софтвер програм хангамжаар сургууль өгсч ирэл 75 оноос ш. Улсын төрөлжин коммунизм социализм байсан ш. Ажиллаж ягаад 91 онд арчсан хувьсгал мантахад БСБ сервис гэж компани байгуулаад гарсан. Тэгэхээр БСБ сервис өөрөө банкны програм хангамжийн компани байсан ш. Банк санхүү бүртгэл БСБ гэдэг. Тэгээд тэр 90-ад оны эхэнд болвол Монгол улсад програм хангамжаар амьд ижих тийм нөхцөл болцоог үе байсан. Тэгээд яах чарга واخгүй би 95 онд програмынхаа бизнесийг зогсоогоод электрон барааны бизнес рүү ороод тэгээ өнөөдрийн BSP сервис би болсон. За тэгээд би 2000 он Grip City-г байгуулсан. За тэр нь бол ягаад сэтгэл нь юу гэвэл би нөгөө програм хангамжаал бодоод явсан. Тэр 5 жилийн турш би тэр 8 чинь угаасаа биш. Тэгээд эргэж ирэх цаг нь болжээ гэж үзээд тэгээд 2000 онд Grip City компаниг байгуулсан. Тэр үед бас Японы Grip City гэдэг том компани хүмүүс Монголд ирээд хамтрах шайж исэн. Тэгээд тэд нэр Монголын одон компаниг судалж хагаад надтай хамтрахыг шийдээд тэгээд 50-50%, BSP 50%, Grip City Japan 50% ийм компани байгуулсан. Ер нь бол би анх оюутан байхдаа ажил орсон байхгүй. Тэгээ BSP-д орсон. Анх бол BSP-д би чи засварчин гаргаж ирсэн. Электрон барааны засварч. Сүхтөр захирал яг надад санал тавиад санал тавих гэж байхдаа ерөн зүгээр чи ийшээ ороо л гэсэн. Энэ шинэ компани байгуулж байгаа. Тэгээ ийшээ ор гэдээ би чи нөгөө програм хангамжийн мэдлэггүй бишээ мэрэгчлэггүй юм чи. Одоо яад юм бол доо гэсэн тэгэл зүгээрээ л гэсэн тэгэл тэгэл ер нь сүхтэр захирлыг дагаад Грипситид орсон. А яг анх ах байгуулагдсан шүү дээ 2000 оноос. 2001 оны 1 сарын 8-нд Китэмсийн зааланд за бараг 100 гаруй хүн байсан баха. 100 гаруй хүнээс ярилцлага нөгөө шалгалт аваад лекц зааланд. Тэгэл тэнцэл орж ирсэн эхний 8 хүний нэг байсан. За 2004 оны 11 сарын 1-нд анх ажилд орж ирсэн. Тэр үед дөрвөлөө илүү хамт орж ирсэн. Тэгэхээр тэр хүмүүс надаас нэг 7 хоног өмнө ороод хоёр дахь удаа манад ажилд орох уу гэдэг гэрэвчтэйгээс санал тавьчихсан. Тэгэнгүүт нь за юу илээ гээл. Тэгэл шалгалт өгөөд IQ англи хэлгээ нэг шалгалт авчихсан. Тэгээ тэрэн дээр нь тэнцээд тэгээ ийшээ за орох юм байна гэж орж ирсэн. Тэгээ яг 2005 оны 11 сарын 21-нд яг Грипситид анх ажилд орж ирсэн. Тэгээд 2007 оны 9 сарын 10-нд анх ажилд орж ирсэн. Тэгээд манай ангийн найз Гамбаер Фрэнк ажиллаж байсан. Тэгээд Грипситид анх орж илээ. Тэрнээс шууд 15 жил болсон байна. Би чинь 2007 оны 3 сарын 26 билүү 27-нд л орж ирж ирсэн. Ажилд ороход нөгөө амар олон удаа ярилцханд ордоо шүү дээ. Шалгалт өгч ийн гэж ирэл. Ямарс нэг 2-3 удаа нэг л олон удаа ирж ирсэн шиг санагдаад тий. Гадаад тест хийлцэх гэж байсан. Аутсорсын хийлцгээд тэнд орж ирсэн. Арах, жүдэгч, лүсийгч, эний золоо төрчихсэн. Би 2007 оны 7 сарын 14-нд ажилд орж ирсэн. Тэгээ чимгээ ихтэй нэг ширээн дээр суудаг байсан. Битэр хоёлаа ирсэв шийдэг байсан. Нааг ороход бол 50-д хүнтэй л цөөх хүлээдэг байсан. За 2008 оны 7 сарын 20-нд анх ажилд орж ирсэн. Дэвид Питер нөгөө их сургуультай их найз байсан. Дэвидийг хаана ажилтай ингээд Грипсит идэгч байсан. 11 онд орсон байна. Нөгөө тэдэд хад 4 дахь удаасан шүү. Тэгээд тэнцээс анхныгаар ажилласан дээ. 2015 оны 11 сарын 2-нд анх Грипситид орж ирсэн. Грипсити компанид ажилд ороод 17 онд ажилд орсон гэхэр чинь 5 жил гаран ажиллаа явж байгаа гэсэн. Тэгээ банкнд ер нь ажиллаж исэн. Ер нь жоохон ажиллаа солимоор санагдаад, IT-ийн салбар сонирхолтой санагдаад, тэгээ нэг өдөр л банкнаасаа гарна гэж шийдэл. Тэгээл ерөнхийдөө ирээд шалгалт өгөөд ярилцлаханд ороод
Тэгээд анх орж исэн. Grip City хамгийн анх 2013 онд Улаанбаатар Бохтын банкнаас сонсч ирсэн да. Grip-ийн програмыг хэрэгэлдэг гэл. Тэндээс юу хамгийн анх Grip City гэдэг нэрийг сонсчлаа. А өмнө нь Grip City-д орохоос өмнө банкнд ажилладаг байж байгаад тэгээд банк маань нисэг хэрэгэлдэг байсан. Тэгэл Grip-ийнхэнтэй ер нь тэрнээс 16 оноос хойш юм байна. Холбогдож эхэлж явж байгаа л 21 онд Grip City-д өөрөө ороод ирлээ. 20 оны 1 сард ажилларсан. Тэгээд орж ирээд хамгийн их токагч дагуулад тэгээд бүх газруудаа нэг үзүүлээд ийм ийм газрууд суудаг шүү гэд. Тэгээд анх нэг газрынхан дээр орж танилцуулж исэн. Тэгээд Федрох нэг дагуулж аваад газрынхан дээр танилцуулаад тухай өдрөөс газрынхан нэг нь ч ажиллаагүй. Би болохоор яг ажилд орё юм уу да гэж бодоод хэдэн газрын анкет 2 газрын анкет явуулаад гэсэн чи гэр үстгээс гинт холбогдсон. Тэгээд за тоотой та нэг ажилд орох уу, яах уу гэж эргэлзэж жагаад ирээд шалгалт өгөөд тэгээд дараа нь ярилцсан ороод яг ингээд бүтэн жил ингээд бүх юмас төсөөрсөн. Тэгсэн чи хүмүүс ингээд амар олон юм асууж өсөөгаа. Тэгээд дээрэс нь нөгөө нэг уулын анкет бүглэхдөө анх шалгалтын хэрэгтэй гэсэн уулын нөгөө хөр маань ажилтдаг гэж юусоо хилээгүү. Холбоор хүний дугаар дээр тоотойгийн дугаарыг бичсэн байсан юм лээ. Би өөрөө яг рефлексэр өвчтэй шиг. Тэгээд ярилцсан орохгүй ирсэн бүгдээрээ татаг их нэргээ мэдсэн. Би багы зэр өдр хүмүүсийн царийг үр сандгай. За би 2017 оны 3 сарын 27-нд ажилд орж исэн. Манай найз энд ажилладаг байсан. Тэгээ намайг манайх хүн авж байгаа одоо ахиж хүн авахгүй шүү. Чи ойрын хугацаанд л юу ярьсан анкет өгөхгүй бол болохгүй шүү гэж байгаа. Тэгээ орж исэн. Тэгэл холбогдсон түүхгүй л гэрийнхнээсээ мэдээл. Анх ирэхэд би нөгөө анх асас зайнс ажилддаг ус واخхой. Тэгээд юр 23 сар баг газрынхныгаа нэг ч ам дээр нь харж байгаагүй. Тэгээл хамгийн ихний өдөр ажил дээр ирээл тэгсэн чинь нөгөө яг дижитал банкд орж байгаа тэгш ах яг ихний өдөр шууд гээд газрынхныг өөрөө их шарснаа. Манай газрынхан хүүхэлдэг киноны баатар шиг хүмүүс байгаа юм сте гэл. Тэгэл тэр ингээсээ харсан чинь бүгд тэрийг хүүхэлдэг киноны баатар шиг хүмүүс юм сте гэл. Махыг хараал. Тэгэл тиймэрхүү л сте. За би чи яг 2020 оны за 1-р сараас эхлээд яг нөгөө ковид моёд гараал. Тэгэл ах яг нэг компанийг гадаа бөөнөрөө хүчрээл. Тэгэл харсан нэг авир офис нэр гоё болоо гэж зү авир нэг байшин бийдэг. Тэгэл би чи юу ямар сонин жижигхэн байшин байсан бэ гэл. Ер нь болид дөө гэл авир. Тэгэл ямар ч нэг ороод нэг ангихнараа орч нэг хальт нөгөө болиогчсыг асуугаал юм дадлах их гэсэн тэгээд авир дадлах их боломжтой болов гэл. Тэгэл нэг хэд хоногнараа дукагч залгаал нөгөө бидтэйс жаага ингээ чалгалт тулгалт аваал. Яг ингээл орсон ч анх ингээл яг ярилцлаар хамгийн их айжсан үг ингээл яг нөгөө намайг харуулцаа гэдэг шиг. Тэгэл би ч амар айгаал. За энэ амар ууртай царайтай хүн байсан даа гэл. Жийс ах их чи хас ч жоохон айгаал. Тэгэл ороод ер нь ажиллал үзсгэл ер нь айгүй. Компанийн өөр амьсгал амар гоёсон. Тэгэл таалагдсан даа. Зүгээр хамгийн ихэнд тэлэхэд Grip City-ийн хамт олныг хамт олон талаас нь илүү их харж ирсэн. А банкнд ажилладаг байхдаа бүх төвшний ажилтнууд ажилснаас сахгуулаад өдөрлөгөөтэй банк холбогддог. А энэ тохиолдолд ерөөсөө ажилтны зэрэг дэв гэж байхгүй яг л үе юмтай хүмүүстэйгээ харьцаж байгаа юм шиг харилцдаг. А дээрэс нь одоо шөнө өрөө ажлын бүс цагаар хамаагүй хэдийч залгсан яг л хариуцлага авах хамсралцсан яг л байнгын бэлэн байдалтай байдаг байсан. А энэ дээрэс нь үнэлээд ер нь нэлээд миний боддог бодол бол хамт олон сайтай нэлээд ажилтаа хүн байхыг талаас нь илүү анхаард юм байна гэдгийг харж ирсэн. Тэгээд орж ирээд яг энэ бодол маань ер нь батлагдсан л да. Энэ бодол ер нь өөрчлөгдөв. Би Grip City-ийн хамгийн их бахархдаг хамгийн дуртай зүйл нь болохоор соёл л байд. Тухайн компанид орж ирснээс хойш хин нэгэн хүн одоо тэр альбом тушаалынхаа давуу байдлаар ч юм уу зэмлэл загнаж эсвэл нөгөө дор тарцж тим үзэгдэл бол одоо би 13 жил болж байна. 13 жил болоход бол ерөөсөө тим зүйл бол байхгүйсэн. Шал өөр одоо юу орчин байсан. Амар нээлттэй. Бүгд биевнийг ахаа ихжээ гэж дууддаг. Амар тийм дүрм журмд баригддаг үх юм уу? Одоо банкын чинь бол шилэл нөгөө хам тутам нь өөрөө дүрм журмтай ингэж болохгүй тэгжж болохгүй. Цахирлыгаа амар цахирлаа гэж ярьцдаг. Нөгөөд бол нь ч гэсэн ерөнхийдөө тийм юу харьцдаг. Ягаад гэвэл өөрөө тийм дүрм журмтай байгуулах учраас цахирлууд нь өөрсдөө ч гэсэн амар тийм стрикт гэх юм аа шин тийм
байдаг. Ажиллаж байгаа хүмүүс маань ч гэсэн өөрсдөө айгүй залуучсан. Тэр хүүхдүүдийн одоо залуучдын сэтгэж байгаа сэтгэлгээ, бодож байгаа бодол энэ шал өөр. Тэгээм шал өөр орчинд л орж ирчихсэн санагдаж байдаг. Гоё байсан. Орж ирсэндээ их баяртай байдаг. 3 жилийн өмнө үтсэн байна. Бид нар айгүй тийм тууштай явдаг гэж би боддیں۔ Гэхдээ яг нэг олон юмр үсчихгүй. За яг сүүлийн үед бол ер нь яг үйл ажиллагаа нэлээ өргөжөөд олон чөнтэй болж байна. Тэгээд өөр өөр салбар руу орж байгаа. Өмнө нь бол ер нь маш тууштай одоо яг банк санхүүгийн чиглэлээрээ энэ програм хангамжаа сайжруулад энэ чиглэлдээ доктортой ажилласан. Энэ калчер над бол ийм ингэж бодогдё. Юм хөгжих хэрэгтэй байхгүй тий. Тэгэхээр мэдээж энэ калчер гой хөгжих хэрэгтэй. Яг хэвэндээ байгаад байх л бол шинж айгуу гой шинчлэгтэй одоо энэ шин уюуд солигдоод явж штэ тий. Тэгэхэд яг тэрнтэйгээ зөвцөөд ингээд гой шинчлэгдэх хэрэгтэй байхгүй. Мэдээж энэ суур нэг тийм юу байхгүй философи та бодтын шашны ч гэдэг юм уу нэг тийм тэр нь бол надад маш таалагддаг. Тэр бол мэдээж өөрчлөгдөхгүй шүү дээ. Манай хамт олон бол уур амьсгал бол халуун дулаан. Тэгээд айгүй их аялал зугаалгатай би яс тэр үед нас ямар их тийм зохион байгуулалт юм бэ гэсэн чи одоо л тэрэндээ тасцсан гой сэнгэдэг болсон. Өмнө нь бол яг хав банкнд амир тийм хөдөлгөөнтэй шугантай өрөөнүүдэд ажилладаг байсан бол яг грипсэд анх ороход ихэн тийм чив чимээгүй ингээл арай өөр ингээл соёлтой нэг тийм яг санагдчихсан ингээл чив чимээгүй ингээл бүр ингээд иргэдээ сууж яхад ингээл хоорондоо мэйл хүчилцэл ингээл зүгээр шууд ярчмаар байдаг тирч битэр чи BSP-ийн өрөөнд байранд нь 3 өрөөнд нь л байдаг байсан. Тэгээд хажуутлын өрөөнөөс уцаар ярчмаар л ингээл зүгээр гүйж очил ярчмаар ч юм шиг нэг сонин мэйлийн соёлтой нэг арай л нэг өөр соёлтой санагдал. Тэгэл бүх ажилла одоо яг бид клуб бодооч гэсэн яг ингээд нэг бүгд ингээд өөртөө ажилла зохион байгуулдаг. Өмнөд банкнд бис маркетинг дээр ажилласан. Тэгэхэд ингээд нэг хитгэн томилгцсан хүмүүс бүх одоо шинэ жил ч юм уу баярууда зохион байгуулалт гэсэн бол одоо грипситэд ороход бүх одоо ажилчид нь ажилла хувааж аваад өөртөө зохион байгуулалт гэн бас их өөр соёлных гоё санагдчихсэн. Байгууллагын соёл бол ер нь таалагддаг. Тэгээд яг нэг гэр шиг санагддаг л та. Нэг юунд ороод ирэх нэг тайван. Тэгэд өөрийнхөө яг ажлыг хийж явахт бол надад бол зүгээр амар тайван тухтаа санагддаг. Нэг нэгнээсээ зөвлөгөө цаавар авчдаг. Тэг нэгэндээ харамгүй зөвлөгөө өгчдөг. Тиймэрхүү байх нь бол бидний нөгөө компани маань гал соёл. Тэгэд өөрөө ч хүнээс нэр залгчлаа, бусдад нэлээ юм заажсан байх. Тэгээд би цаашдаа очихсан юм бол байх таалагч байна. Программын бизнес бол Монгол шиг жижигхэн эдийн засагт бол бэдэж амьдрах шанс бол айгүй мө. Тэр үед ч илгаа байхгүй, одоо ч илгаа байхгүй, тус бүрдээ энэ стартап хүмүүс нэг юмыг ойлгох хэрэгтэй. Програм зохиогоод амьдчих чадахгүй. Том зах зээл дээр Тэр батхаа банкны суур core banking system гэдэг компани бол том зах зээл дээр ч амьд ичиж чадахгүй гаш. Харин манайх бол энэ жижигэн зах зээл дээр өдий хүртэл томроод бид нар бол өр зээл нь баригдаж үзээгүй, ажилтныхаа цалин цагтан тавьж чадахгүй байх тохиолдол үзээгүй. Тийм болохоор зэрэг жоохон сагсуурч эхэлж явах шиг байна. Тийм ер нь бидний гавья шүү дээ. Бид нар бол энэ жижиг зах зээл дээр амьдч чадаад байгаа цөөхөн софтверийн компани нэг. Гэхдээ л энэ чигээрээ цаашдаа явахд бид нар хэцүү. Тийм учраас бид нар маш хүчтэй интеграцид орж байгаа. Одоо зөвхөн грэпсити дангаараа биш. Бид нартай ямар нэгэн байдлаар share swap хийгээд удирдлагынхаа төвшөнд эсвэл одоо арс санхүүгийн нэгдлийн талбан дор нэгдсэн бараг 20-од компани нийлж бий. Тэгжээж бид нар та хамтынхаа хүчээр амьд зуух нөхцөл болцоогоо бүрдүүлж явж байгаа. Грэсичд бол хамгийн таалагдсан нь манай ажилтнууд грэсичд ажилтнаа уур амьсгал хоорондын нэг юм хамгийн таалагддаг. Ер нь хоорондоо ямар тийм коллектив сайтай тийм ер нь
Ажилтны уран цалин амьдрах хавд таалагддаг. Надад ч гэсэн ажилчд тэгээд байгууллагын уран амьсгал ер нь амар таалагддаг. Би яг нөгөө анхны ажил болохоор ерөөсөө одоо бүх байгууллагад юм байдаг гэсэн ойлголттой байдаг. Тэгээд сүүлийн үед ер нь бусад байгууллагуудыг сонсоод тахад бол бас яг юм байдгүй юм шиг байна. Манайх бол амар тийм яг нэг гэр бүл шиг байж чаддаг гоё уран амьсгалтай газар. Ер нь одоогийн гэр бүлсэг гэх юм уу? Тэр чанар нь ер нь их таалагддаг. Одоо өөр хүмүүстэй уулзах юм эсвэл өөр байгууллагын одоо соёлыг ингээд харахаар айгүй тийм дарга зэргийн ялгаа айгүй өндөртэй тэ. Замалцгүй ингээд захирлаа гэж харьцахгүй болохгүй гэдэг юм эсвэл лифтэнд таарад мэдлсэнгүйгээ хүний алчдаг юм тэ тийм айгүй юм уу их сонсогддог шүү дээ. Тэгтэл бидний хувьд л ерөөсөө тийм байхгүй. Тэгэл ахагч гэл явж идэг орондоо одоо хинээс юм асуусан гэж хэлээд өгчдөг те. Тэр юу л их тань гой санагддаг. Тэгээд тэрийг бас байн хадгалж байгаасаа гэж утдаг. Бас энэ соёлд нь бас нөлөөлж байгаа хамгийн том юм маань энэ бит клубийн үйл ажиллагаа, бит клубийн зохион байгуулж байгаа ажлууд бас энд айгүй хэрэг болдог байх гэж боддог. Тэгээд бас яг уу бүтэн өдрөр нь зохион байгуулалт ажлууд айгүй их сүлийн болоод одоо зарим хүмүүс маань их их н одоо гэр бүлтэй болсон бүгд тэ ингээд оролцоход жоох хэцүү болж магадгүй. Анх бол ингээд бүгд тэ айгүй залуучууд юм гэр бүл хүүхдтэй болоог байсан та ингээд хэвээ бүх юм өдөр шинж ингээд хамт ингээд өнгөрүүлэл 100 очиж наатал тоглоал явж яддаг байсан. Одоо бас арай жоохон өөр болсон. Дээр нь бид нар 100 хүнтэй болсон ингээд демографик дээр жоохон өөрчлөгдсөн байна л да. Тэгэхээр энэ минь зүйлсүүдэд бодоод бас ингээл тохирсон цаг үе явсан тийм өөрчлөлтүүдийг хийгээд ингээд яваад байгаа хэрэгтэй байна. Тэг юм бол ингээл манай Grip City-ийн гэдэгтэй тэр өөр нэгэн онцлог, тэр соёл ингээл хадгалаг. За хөгжилтэй гэхээсээ хөгжилгүй дурсамж яарч. Картын систем анх нэвтэрч ирсэн. Тэгээд нөгөө худалдаа гэрлийн банкын дээр кредит картын систем нэвтрүүлээд явж исэн. Тэгээд нэг алдаа гарчихсан. Тэгээд алдаа гараад тэр банкны картын гүлгээч нь ингээд зогсдгүй. Тэгээ ингээд шууд 24 цаг ингээд онлайн явдаг. Тийм болохоор нөгөө нэг жижиг алдаа нь өөрөө цаашаагаа ингээд өсөөл, тоон өсөөл, баланс зөрөөл нэг тиймэрхүү асуудал гараал. Тэгэл дуудагдаад ерөнхийдөө тэр нөгөө шүнжэнгөө үзчихэж өглөө үүрээр нэг 5 цаг гэхэд ерөнхийдөө асуудлынх нь асуудлын шийдсэн тэр одоо миний одоо хамгийн мартагддгуу дурсамж байт. Тэгээд тэрнээс хойш би дахиж тийм том хэмжээний ал асуудал гараагүй. Зүгээр айгүй хөвчлөлтэй гэх юм бол нэг юм юу гэдэг. Хэдэн оны шинэ жилээр ч юм те. Юу яд тоххой. Одоо бид нар шинэ нэг ингээд шинэ жил тарчаад бие биенийг ингээд хөргөж өгдөг шүү дээ. Нөгөө тасарсан усарснаа. Тэгсэн чинь харин орхон байдгүй. Тэгээ уцаар холбогдоод уцна арай гэж нүү аваад тэгээд би энд байна л гэдэг. Тэгээд хаа хаанаа гэсэн чинь би яг хөдөлтоо хөгжлийн банкны ATM хажид байна гэсэн. А бид нар тэгэхэд шинэ жилийн сансарт хийжсэн санаад байна. А тэгээд хөдөлтоо хөгжлийн банкын гүд нь яг төв юм шиг байна гэл тэгээд очсон чинь харин яг хөдөлтоо хөгжлийн банкны төв дээр нэг ажилтнад нь хуурч нэг улаан байр штэ. Тэрний ажилт талд нь нэг юм ATM байдаг. Тэрний хадаа зүгээр ингээд явган сууж илүү баран ингээд хөлөөж хийсэн сууж л. Өвөн шттэ тэгээд. Тиймэрхүү ийм хөвгөлтэй юмд бол зөндөө байгаа л да. Энэ бол хамгийн дурсамжтай бол үйл явдал бол явгаа ил болдог та. Явгаа илгийн багт нэг ороод гүйжсэн чинь өмөж хөвтрдэг тэр л нэгтдээ. Эхлээд амгахтай нэг ярьслаг өгчөөд дараа нь болохоор нэг бүх компани бүх нэг захирлуудад нэг ярьслаг өгсөн. Тэгээ тэр нь мэрэгжлийн талаар огт юм асууж байгаагүй. Жишээ нь чи усан сэлж чадах уу? Чи юу тэмээ яаж чадах уу матгүй гэл. Сүгтэр цагэрл надаас тийгч чи усан дээр нь хэр удаан сэлж чадах уу матгүй гэд. Тэгээд би яг жигнэсээ л яг хариулж ирсэн л та. Гэрээг ах нэг юм хэлгээд тэгэл гэсэн чи яг юм хийж байгааг нэг мэдэхгүй болоо. Тэгсэн чи төвшин таагийн хажуу сонсон юм бэлээ л дээ. Тэгээ мэдэхгүй юм гараад амхандаа хажуутлаа хахаас юм асуух. Энэ чи ингэхээр болдгүй лээ гэсэн чи төвшин таа натрийг сонсон. Мэдэхгүй.
ахгүй наа. Энэ ямар сонд ахгүй. Тэгээд гэсэн чи дараа нь ороод мэдсэн чи бол нөгөө хэмт надаас 14 хоног юм орсон байсан юм би. Нөгөө мостын нөгөө активитиг тейблийн шинжилгэжсэн юм а. Яалаа нэг колон метр нэмэх хэрэгтэй ч боллоо. Тэгээд тэр энэ дээр нь migration бичсэн байсан чинь нэг датагийн нэг 7 оны дата гэж төр чинь устгах хэцээс тэгээд азар нэг газар сэвэлсэн байж байгаа тэгээд тэр нэг буцааж сэргийжсэн баха бүр нэг үүрийн тамаа болж охот ч л байг мостоос залгаа тэгээд юмуд нь хүмүүсийн датанд байхгүй болчлаа гэдэг тэгээд тэрийг сэргийжсэн тэгээд олон танкны балансын гадар 20 хэдэн тэрбум төгрөг балансын 20 хэдэн тэрбум төгрөгийн зээл балансын гадар гараа явцсан. Тэгээ тэрийг буцаах гэж гэрэсвээр баг 3 хоноос нилээн л шалах шиг үсэн тэгээд амир юм болсон л доо. Бараг хинх зэлийг нэ балансын гадар гараад авчиж байгаа юм чи. Банкны баазыг нэг удаа бүхэлд нь устгаж яла. Тэрнээс хойш бол хаан юу ч хийсэн дахин дахин шалгадаг. Хүмүүсийг тэрэн дээр анхаараарай гэдэг амир акцент өгдөг болсон. Тэр бол зүгээр л хамгийн юмнуудны урд урд урсдаг юм байлээ. Анхны төлөлд яг 27 онд төлж байгаа тийм юм болохоор нэлээд их цалж нэвтрүүлс. Гэхдээ амжилттай нэвтрээд тэгээд одоо шууд карт систем, суур систем хоёр онлайн гүйлгээ гараад эхлэхэд их л гоё санагдчихлаа. Цалин бол ороод ингээд шууд картанд ороод ирдэг болсон байхгүй. Төвөөс бол яг цалин болох тухайд ороод 2-3 цагийн дараа карт руу орж ирдэг байлаа. Тэгэхээр яг энэ нэвтрүүлтийг хийсний дараа цалин бол шууд карт руу орчдөг. Нэг тэргэм тэрэмж болж их гоё юмсэн. За, ер нь монитор шинэ ажилтнуудын авяас мэс гэдэг тэр л өстэй гоё дандаа их гоё юм болтго л доо. Бүгдээрээ л ингээл эргэл үзгэр амар инээдтэй те ингээл байдаг шүү дээ. Тэгээд анх хамгийн инээдтэйсэн тэр нэг манай батан сэрэдрийн нэг юу гэдэг шүү дээ. Юу юу бурашхнуудаа тэр гэл те. Энд нэ батрэт өдрөөс нэг юм хэт юм шиг өрөнд төрсхийт хотлон юмч юмсцэн. Тэр юу бас айгу одоо л мартагддаг айгу сонирхон. Гой санагддаг. Тэгэл яг 6 сард чи нөгөө нэг ант тийш 6 сард чи яг тэгээ нөгөө компани байгуул яг орсны дараах штеп. А Питер ахын газар тэгээ бизнесийн газар тэгээ дуука ихч ихэс үхээ бид гур байсан. Тэгсэн чи яг шалгалттай өдөр тарчж байгаа байхгүй. Тэгэл бид чи авир нөгөө зугаалган дээр очиод тэгсэн чи зугаалж байгаа чи байхгүй тэгэл хөрх шалгалт өгөөл өдөр чи шалгалт өгөөл оройн нэг л гараад ирсэн баахан хүн согт болсон. Компанид яг ороод яг удаагүй тэгэл яг 6 сар чин дуусаад тэгээ 7 сар чи яг нэг компанич бүр их хүн ингээл амар амраа авчт юм л шүү дээ. Тэгэл амраа л ерөөс дан жоохнод үлдсэн байгаа чи тэгвэл манайгийнхан баг битэр чигээр баг үлдсэн байгаа чи. Тэгэл ажил дээр чи ингээл яг ингээд юм асуух юм гаргахгүй төрсө мэдхгүй. Ийш тийсэн уцаар ярил, уцаар ярил зүгээр. Тэв үсэл тэ нэг нэг зарим нэг л ажил дээр үзсэн, зарим тийч нэг ойлголцохгүй. Уцаар ярил тэгсэн онлайнаар хэрэлдэж ойлж ойлал үр амар нэттэй болчихсон. Номын өгч уянгаа ихч хоёр хэрэлдэж үр амар мэдсэн юм байна. Ойлаад нөгөө ихч өрөөл, номын өгч зүр өрөөлж үлээ. Тэгээ Джейс ах хөтөр тийч бүргээ сандарчж байгаа гэж. Урагш, урагшаа сян явжсэн их дурсамжтай юм болоо да. За сян явжсэн шо яг гэрүсэд ихэнтэйгээ холбоотой гэх юм бол хөвсгөл явжсэн амралтаар явжсэн тэр их гоё үйл явдал байсан. Одоо би нөгөө анх орол нөгөө нэг модулуудаа тавчлан нөгөө нэг юугаар нь дутдаг штеп BL, PL, ML гэж тий. Адам адам гэл тэнгууд надад бүр ингээм амар харанхуйсан юу яриад байгаа юм болоо гэж боддог байсан. А зүгээр анх би нөгөө сүхтөр цахралтай ингээд уулзаа дээрлцэгтэй бол жоохон яддаг байсан. Вот асуулт масуултаа зөв буруу тавьчих вий гэж нэг тиймэрхүү зүйл бол боддог байсан. Одоо болохоор тэр зүйл маань бол байхгүй болсон. А ерэн зүгээр хүнтэй ойлголцохдоо ганц нэг баримтлагдаг зарчим захирал болохоор юу гэж хэлдэг вэ гэхээр би одоо чамаас А гэж асуувал чи А-гийн хариултыг өгнө. А чи шууд Б хариулт дээр авчвал Б-гэр ингээ шал өөр юм ярь авчвал битүүр хоорондоо хязгаарч ойлголцохгүй. Аа тэгээд хүнээс А гэдэг асуулт асуувал тэр А-гийнхаа хариултыг авъя гэж ингэж хариултаа авч явах хэрэгтэй. Аа эсвэргээрээ хүн чамаас А гэдэг асуулт асуувал А-гийнхаа л хариултыг өг. Тэгээд эн чинь л яг цэвэр conversation хоёр хүн хоорондоо харилцах, ойлголцох хамгийн гол түлхүүр нь шүү гэдгийг бол ингээд ерөнхийдөө хэлж байсан.
А би анхандаа ярахтаа тэгж ирэх чадахгүй л юм билгүй дээ л гэж бодсогдсон. За мэдээж захирал бол яг энэ дээр захирлыг л одоо бид нар даадаг шүү дээ. Тийм болохоор захирлыг маш их яадаг байсан. Одоо дагаж үлгэр дуурайл авч яадаг байсан. Ер нь анх ажилд ороход манай боб захирлууд нэлийн зас сургасан. За тэгээд Батбаяр, Майк Батбаяр дунд хэсэгт бол манай орхонтой бас нэлийн хугацаанд ажилласан. Яаж ажиллаж байна? Ямар арга барилаар ажиллаа гэдэг тэр арга туршлагаас нь үлгэр дуурайл нэлийн авчсан. За мэдээж сектор захирлалтай ярилцахад бол маш их юм ярьж өгдөг. Маш их ажил өөрөө амьдралын туршлагаас маш их юм заац сургадаг хүн. Өмнө нь бол тэгээ би яг нэг санхүү тал руугаа очираас нэг гүлгээ их тестлэх. Тэгээ гүлгээний тестийг яаж тестлэх вэ гэдгийг гамбалт захирлаас яг суралцж ирсэн. Яг гүлгээнүүдээ ингээ бүгдийн жирэлт Excel дээр ингээд гаргаад ийшээш ингээд би ингэж шалгадаг гэдэг жаахан аа нэр ингүүл энэ ингэж бас тэмдэглэлтэй явуул тестлэх гэдэг амар юм байна. А тесттэй бас их төлөвлөж яг өнөөдөр юу хийх вэ яах вэ гэдэг гамбалт захирлаас бас их суралцж ирсэн. Нэр ингэч би чи яг юу тестлжсэн заримдаа мартчихна эн чи юу шалах хүлээ гэдгээ мартчихна тийм учраас Excel дээр хөтлөө явж ах тэр чиглүүлтийг бас гамбал захирлаас авчихсан. Анх ороод бол нөө очроо очроогийн доор ороод ажиллажсан очроотой хамт нэг баг уулаа ажиллажсан. Тэгээд очроогоос юмудаа зөвлөгөө аваад хийжсэн. Тэгээд хайрыг ер нь хайрын шиг болчихсон. Хайрын ямар мундаг юм бэ? Ер нь ийм код болчихсон л гэж боддог бас. Алах ажилтан гэдэг нь заавар зөвлөгөө өгдөг лүсигч дээр ах явчихсан. Хин хамгийн амарлаг жүдигч бид нар чинь нөгөө нэг баг болох гэж амар их яадаг. Өдөржингөө ингээл ухаал ухаал ерөөсө баг болтохгүй. Өдрийн 3 баг бүртгэжүүлсэн нэрэ баг стенэр амар их ундаг. Тэгэл бид нар чинь ингээл 7 нэг жингаа үзэл ингээл баг болохгүй гэтэн ингээл жүдигч болохоор жоох ингээл нэг хэсэг жоох ингээл амарчаал ингээл нэг босвол 3-4 баг ингээл шууд бүртгэжэл явждаг. Тэр нь надад амар мундаг санагддаг гэсэн. Тэр дурайл авдаг би ер нь боб инглийн хүндэлдэг. Тэр нь бол амир зүү хүн гэж боддог. Айдаг хүн гин. За сүүцхрэл байлгүй дээ. Яа сүүцхрэл яг ч нэг аав шиг юм санагдаад ит юм л да. Тэгэхээр жоохон эмээ гэдэг. Гамбал цэгэрлэг хэлэх бах та. Бүх хэрэгт дээр амаа цэвэрхэн харгаад дотор нь юм гэдэг. Ер нь зөхөж байгаа үйл ажиллагаанууд нь бүгдээрээ л яг нэг тийм оролцоор л санагддаг. Яг сүлд гэвэл саний спорт өдөрлөг аягүй сонирхолтой байсан. Тэгээ ер нь бол бүх юм л арга хэмжээ юм уу гоё гэдэг шүү дээ. Намайг ажилд орсноос ч яаж нэг карантин юм уу гэнэ корона гэдэг их амар баг үйл ажиллагаа яваад байна л гэдэг. Одоо ингэж шин шинээрээс орж ирсэг юм дээ юм ер нь их гарч ирдэг шүү дээ. Тэгээ ер нь бүгд сонирхолтой. Надад бол клубийн арга хэмжээнүүдээс юу гоё? Бассейн, бассейн хөнгөлт урамшуулттай тиймэрхүү юмнууд нь ер нь бол бацент бол байнга авдаг байгаа. Тэгээ клубээс зохион байгуулж исэн нэг нэг зуны үйлчлэг эднэр бол надад таалагддгаа. Хамгийн их таалагдсан гэхээс илүү нөгөө залуус олонтой залуусийнхаа нөгөө хөгжлөлийг нь илүү хамт олонч байх талаас нь залуусийнхаа завгүй чөлөөтэй байх үүднээс нь илүү их төлхөө арга хэмжээ зохиодог харагдчихлээ. За Юурын одоо яг тэр анхын клуб байгуулагдтал зохион байгуулж эхэлчихсэн бүхэл ажлууд одоо л ингээд уламжлал яваал энэ л та. Зуны зугаалга гэдэг юм уу, спортын өдөрлөгүүд урт нь бүр намар хавар гэж хоёр спорт өдөрлөгч өдөр хийдэг байсан. Миний хувьд бол тэр нам одоо нэ спорт өдөрлөл их гоё санагддаг. Байнга оролцоё боддог. Аа, тэр хамгийн гоё юм надад бол зуны үдшилгэл байдаг. Тэгээ зуны үдшилгийг би баг л нэг 3-4 зохиочвол болдгон байхтай гэж боддог шүү дээ. За би анх энэ Грэпситид орж ирээд түрүүлсэн банкны газарт нь болохоор санхүүгийн гүлгээ хариуцаад бүх гүлгээг нь хариуцаж явдаг гэсэн. Тэгэхээр бол тэрүүгээр би анх Грэпситид ажлынхаа гарааг эхэлсэн. Яг миний хариуцдаг байсан бүтээгдэхүүн
байсан. А энэ бол нэгдэх бүтээгдэхүүн. Тэгээд хоёр дахь нь бол ерөнхийдөө банк бол өндөр хөгжилтэй байгаад гэдэг хөрөнгө зах зээл өөрөө бол ямар нэг тийм хөгжилт бол хүрээгүй байсан. Тэгээд тэрийн шийдхийн тулд болохоор яг ажиллаж эхэлсэн. Тэгээд тухайн үед болохоор Каспогийн системийг бол ерөнхийдөө концепцээр нь үнцаасны компани нийт сүр бүртгэлийн системийг бол ямар хөө байх ёстой вэ гэдэг байдлаар нь хөгжүүлэх гэж бол хичээсэн байгаа. Одоо яг гуртах системээ яг хөгжүүлж яах гэж бол харж байгаа. Тэр нь болохоор яг арилжааны бирж систем хийж байгаа. За тэр маань бол ерөнхийдөө хувьцааны арилжаа, coin арилжаа, валют арилжаа гих мэт одоо арилжаануудыг хамгийн систем хийхийг бол зорж байгаа. За мэдээж нисихээ би тэр Picom гэдэг модулыг бол хэлнэ. А тэрэн дээр ер нь ямар юм шийдсэн бэ гэвэл бид нар ийм шийдсэн байхгүй юу? Ямар ч төрлийн балансыг тэн дээр зүгээр тохиргоогоор нэмчиж болдог. Тэ мэ. Тэгээд бас хүү ямар төрлийн хүү зүгээр тохиргоогоор барах шахуу нэмэл тэгэл бодогдоол ингээд явчих боломжтой. Ийм суур модул байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр нь бол зээл гээд зээлтэй ярьж ашиглагддаг, депозиттэй ярьж ашиглагддаг, лайн дээр ярьж ашиглагддаг гэх ингээд бүхэндээ л ашиглагддаг. Тэгээд ийм өнөрсөн одоо шинээр нэг модул хийх юм бол нэг дансны бүртгэлийн модул хийх юм бол маш хялбархан нэмэх боломжтой байгаа. UB Park-ны систем байгаа. Тэгээд энэ дээр яг модул зодуулыг би сайн мэдэхгүй байна. А гэтээ яг тоторох юм нь бол айгүй гоё шийдэгдсэн гэж би бол боддё. Тэгэд Яванда төр чинь Улаанбаатар хотын бүх зогсоолууд дээр ажиллах юм систем байхгүй. Тэр чинь Улаанбаатар хотод бараг 1500 зогсоол байдгийг гэсэн. Тэгэхээр чиний уу шачигтл машин орж гарахтал бас дээр хүлээж хийж байгаа юм шиг л ингэ ажиллах байхгүй. Тэгэхээр тэрэнд бол бэлэн тийм гоё систем хийцэн гэж байна. Нис шүү дээ. Нисийн Core Bank. Тэгэл Core Bank-ны сүр бүртгэлийн системүүд ихэнхд нь л бүтэнд нь шахварлцсан тоо. Бүтээлцсэн. За эхнээс нь явбал за интернет банкыг бүтээлцсэн юм байна. Интернет банкыг шуудан банкд нэвтрүүлээд Capitron гэдэг за тэгээ дараа дараагийнх нь явж исэн юм байна. За нисийн нөгөө ERP-ийн төслийн бактороо бас дизайн гаргаж исэн. За тэр идэл юм болоо да. Сайн залуучууд өндөө байна уу? Зүгээр яг анханаас нь ясан гэхээр одоо ажиллаж байгаа Сумиа юм уу да? Хин Эги ажиллаж байхад тест ер нь нилэн ч юм бай. Өөрөө нөгөө яг шаардлага бүрэн ойлгоцсон болвол ер нь баг асуудал гарч ирдэг байсан. Амкас энэ. Амкас яг девелопер хийдэг байхдаа бас амар мундаг байсан. Би зүгээр яг ингэдэг ойр орчиндөө харж байгаа шүү дээ. Энд дээр бол одоо дижитал банкны газар үеийн гава. За түшиг бол айгүй хурдан мундаг залуу байна. За очирваа нэгэд одоо шинэ хүүхд байна. Бүгд ер нь аягүй сайн шалгадаг. За Тони байна, Амка байна, Крис тэргээл ер нь Грег тэргээл анх хуччултай жахт. Ер нь аягүй ер нь их гайгүй л өдгсөн л дааж алдаа гарахын. За гарсан ч тэгэл гэрс асчдаг. Хуччулаас тийм юм одоо бас тэг залуучууд манас аягүй сайн байгаа. Аягүй сайн сөрхий ойлгоод ажиллаад байгаа. Тэгээд Эгигийн код надад амар зэгттэй санагддаг. Тэгээд юм болгоно амар учиртай тийм. Нэг хоггүй код гэж байдаг шүү дээ. Тэг санагддаг. За бид нар ерөөс анхнаасаа багтдагтаа нэг одуулаа зэрэгэл эхэлсэн л тээ. Одоо манай уянга байна. Одоо байгаас тамираа байна. За босд нь Атраа гараад явцсан, орхон гараад явцсан, амраа гараад явцсан, мустан гараад явцсан гэж магадгүй юм байна. Би одоо та нарыг үнэн танихгүй байгаа шүү дээ. Тийм. Анх ажилд авчсан манай хилцэн дарга хуучин нэршлэр орхоох гэрээг
За манай тооны нэлен зэгцтэй авчдаг. Миний мэдхийн. Компани маань баярын мэнд хүргэе. Тэгээд дүүнэртэй гэж хэлэхэд та нарт бол маш том ирээдүй, маш том боломж байгаа шүү. Зөвхөн энэ ажлын цагаар цагтл биш. Одоо өөр бусад цагтаа та нарыг өөрийгөө хөгжүүлэх бол зөндөө боломж байгаа шүү. За хамт олондоо бүгдэнд найм баярын мэнд хүргэе. Бүгдээрээ сайхан баярлаарай. Тэгээ 22 жил бол ер нь маш том удаа хугацаа зүгээр яг би одоо ингээд нэг бус компани хүмүүстэй ингээд уулзаад явж хад Грипстигээс амар удсан компанид бас байдаг. Гэхдээ одоо хүртэл яг юу гэдэг яг компанида ингээд өвлж авч хадгалах нэг тийм соёлыг бүтээж чадаагүй байт юм шиг санагдаад байдаг. Гэхдээ Грипсити бол маш том юм гэдэг соёлыг бүтээж чадсан. Тэгээд дараа дараагийнхаа залуучдыг орж ирэхэд ч гэсэн тэрэнд айгүй гоё уусгаж сургаж авч явд тем шиг санагддаг шүү. Бүгдэнд нь баяр хүргэе. Компанийнхаа бүх ажилчдаа ойн баярын мэнд төвшүүлье. За баярлаа. Тэгээд 22 жилийн ой болж байгаад тэгээд нийт Grape City-д ажиллаж исэн ажиллаж байгаа хүмүүстээ бүгдээрэнд нь ойн баярын мэндийг хүргэе. За нийт Grape City-сэн чүүддээ ойн баярын мэнд хүргэе. За компанийнхаа 22 жилийн ойн арга хэмжээнд төрөлцөн ирсэн та бүхэндээ баярын мэнд хүргэе. 22 онд бүгдээрээ өмнөх жилийнхаа чанарыг авч яваад энэ жилийнхаа хурд гэдэг үрээнд ор хурдтай чанартай ажиллацгаая. За Grape City-гийнхаа хамт олонд 22 жилийн ойд зориулаад баярын мэнд дэвшүүлье. Та бүгдээрээ 22 жилийн хавааг сайхан тэмдэглээрэй. Манай компани улам өргөжж байгаа тий, улам цар хүрээгээд хилж байгаа. Тэрнийхээ хэрээр бас ажилчд маань ч гэсэн миний хувьд ч гэсэн илүү их хөгжих, өөрийгөө хөгжүүлэх боломжууд аягах нэгдэж ийн гэж харж байгаа. За тэгээд компанийнхаа нийт ажилчдаа 22 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Та бүхэн сайхан баярлаарэ гэж хэсэе. Ер нь бол компани маань байгуулагдаад 22 жил болж байгаа. Би нэг 20 орчим жил ажиллаж ашиг байна. Олон ч хүмүүстэй хамт ажиллалаа. Ер нь энэ доос ингээд явсараад өнөөдрийн Grape City бүтсэн. Улам өргөжн төлөөд та банкныхаа салбарыг манлайл тэргүүл гэсэн хэвэрэл явах гэж бодож байгаа. За тэгээд энэ хамтлалд одоо тодорхой үн нэмрээ оруулж байгаа Grape City-ийн залуустаа баярын мэнд хүргэе. Бидний өмнө хийх дуусгах төслүүд эсвэл зөндөө байгаа. Тэр бүх ажилтан бүгдэнд амжилт хүсье. Нийт Grape City-ийн хамт олондоо 22 жилийн ойн баярын халуун мэндийг бол дэвшүүлье. За ойн баярын мэнд хүргэе Grape City-чүүдтэй. Grape City Монгол компани үүсгэн байгуулагдсны 22 жилийн ойн баярын халуун мэндийг та бүхэндээ дэвшүүлье. Цаашдаа хэдүүлээ. Улам хүчтэй, эрч хүчтэй сайхан хамт олон байцгаан шүү гэж хэлээ. Хамт одоо ойн баярт оролцож чадаагүй дуучлаараа тэгээд та бүхэндээ одоо өндөр ажлын өндөр амжилт хүсье. Тэгээд хамтдаа илүү ихийг хийж бүтээнэ гэж итгэж байна. Баярлалаа. За залуучуудаа хөөгтүүдтэй одоо та нар чинь миний ач арай 30 болоогүй юм байна. Ачин хэмжээний хөвгдүүд юм чинь бүгдээрэнд нь компанийхаа 22 жилийн ойн баярын мэнд төргийа. Тэгээ бүгдээрээ хийх юм маш их байгаа. Одоо бид нар маш онцгой үед манай компани амжирч оршиж байгаа. Бид нар крипто ертөнц рүү дэлхийд даяар ордог тэр босгон дээр манай Grape City бол тэргүй игнэнд явах тийм амбицтай байгаа шүү дээ. За компанийхаа хамт олонд 22 жилийн ойн баярын мэнд төргий. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. За ингээд бүх Grape City-чүүдээ 22 жилийн ойн мэнд хүргэе. Бүгдэнд нь амжилт хүсье. За тэгээд өнөөдөр Grape City-чүүдээ ойн баярын мэнд төргий. Сайхан баярлалаа. За Grape City-чүүдээ компани 22 жилийн ойн баярын мэнд төргий. Ер нь бол хамт олныгоо юу амар чадварлаг шинийг сэтгэх тийм ээ ажилсаг компаниуур амсгалч гэсэнтэй амар гоё компани гэж утдаг. Тийм ч учраас нэг компаниа солих гэсэн бодол байдггүй. Тэгэд бас гэрүүсэд ичүүдтэй хайртай шүү гэж бас хэлмээр байна.
Үнийг хаа хийчих. Сайн уу? Хай. Сайн уу? Айгу штэ би олцсон штэ. За туршлага уурчлах ч гэдэх юм. Тэгэл утгагүй ягаад ч юм тэгэл их нэртэй болцсон штэ. Тэгээд за энэ хэн зам дээр гэдэг ч юм даа. Тэндээс яг ахтар яг компаниас захирт бол юм уу гэж зориг үлдээ. Компани дотроос ихтер болох юм. Арга туршлага. За би нэг хүний арга туршлагыг ярьж байна. Яг л нуга хоочин манай технологийн газар технологи хөгжүүлэлтийн газар гэдэг нэртэйс баха. А тэгээд тэр нэрийн нөгөө манай ажиллажсэн нөгөө Mac Батбаяр жоохон нөгөө хөрүүлэт оо фаны болоод тусаа хүмүүжлэлтэй газар гэдэг нэрлэлцэн. Тэр газрынхаа яадгүйс мөхлөх дандаа дотроос их нэртэй. Одоо манай Амра Мэт Макс тэгэд нэг нь улмаа байл. Өөр хин чалаа да. Тэдний гурав нь дотроос их нэр авчихсан. Тим газар эс. Тэгэд тэрний дараа Амрагийн нэг онгоо байдгийг. Ямар онгоо байдгүйхээр мань нөхөр өөрөө зөвхөн ярилгүй өөр хүн ярилгүй сонхгүй. Ингэдэг гэрэлтэй нөгөө девелопер худлаа баг үлдвэрлэдэг гинэ. Тэгээд яг нөгөө өөр дээр өөрт нь хамт ажиллаж байгаа тестер юм хтэйгээ ингээд оройд ингээд хамт суудаг. Тэгээд баг үлдвэрлээд тэгээд багаа ингээд удаан цусдаг. Удаан цусаад оройд тал тэгээд орой гэрт нүргэж гэдэг. За тэгж явсараад манай Амраа оноо хоёр гэр болсон гэр бүл болсон гэсэн. Тэгэхээр манай девелопер залуучууд бол тестер охтуудаас эхнэр авах тийм боломж вэ шүү. За. За манайхан сонссон баха. Баярлалаа. Туршлагатай байна. Хамгийн зөвхөн ширээ хийний ширээ эсвэл Асагийн ширээ зөвхөн гэдэг. Хинэ? Аса. Аа, Асагийн ширээ. За, Асагийн ширээ. Та бүхэн жишээ хэлжээ. Системийн тестний аврал болов. Тэгэхэд хэдэн жил? 10 жил болсон шүү дээ.